Кристос болон Дэмиан хоёр саяхан сүү тавьж мөрөөдлийн байшиндаа аз жаргалтайгаар амьдарч байсан юм. Энэ байшин тэдний хувьд зүгээр нэг амьдрах газар биш, харин хайр дурлалын бэлэгдэл байлаа. Гэвч удалгүй тэдний аз жаргалтай амьдралыг сүудэрлэх ачаалттай зүйлс тохиолдож эхлэв. Байшин дотор нь тайлбарлашгүй үйл явдлууд болж юу болоод байгааг ойлгохын тулд хосууд гэрийнхээ өнцөг булан бүрт камер байршуулахар шийджээ. 2022 оны 8 сарын 6-ны шөнө дунд өнгөрсний дараа коридорт байрлуулсан камер нь хачин дүрс бичиж авчээ. Эхлээд тэд бодохдоо хэн нэг нь тоглож байгаа юм уу эсвэл хаалгыг нь тогшиж буй солиотой хүн байсан байх гэж бодсон ч дараагийн бичлэг бүр ч их сэтгэл түгшээсэн юм. I don't want to keep hanging out with your friends if that's how it's going to make me feel at the end of the day. Like it feels more like they don't mean to do that. They're not like planning on, they do don't. you know how it feels to hang out with a group of people and they don't even want you there. Like they do want you there. But I'm only there they want you because there. They like you a lot. No, they don't. That's the only They reason. they like me. They're my friends. But they're my but they like you a lot. They're acting fucking rude to me. They're not trying. That's just how they. Hey. Кристл Дэмиан хоёр галтгоонд байхад гинэт нэг тав хөдөлж бүр Дэмианы зүг рүү шидэгцэн байна. Яг л хэн нэгэн тэдний маргааныг таслах гэж зориуд шийдсэн мэт байлаа. Гэвч хамгийн чихүүд сөргөн бичлэг нь дараагийн бичигчээ. Нэгэн шөнө Кристл гэртээ ганцаараа байхад нь гинэт хэн нэгэн ирсэн мэт санагдсан ч хэдэн хорон өнгөрөхөд хинч гарч ирсэнгүй. Дэмиан гэртээ байхгүй нь тодорхой байлаа.
Кристал мэдээд сандарсан ч үнээс аимшигтай зүйл хожим тохиолдсон байна. Яг юу болсон нь тодорхойгүй ч тэр явдлын дараа Кристалтэй эмээ хоёр байшингаа орхихоосоор аргагүйд хүрчээ. Хосууд нэг шөнө Airbnb-гээр буудал захиалж түр зур тэндээ амархаар шийджээ. Маргааш нь тэд гэртээ иргэн ирж сүнс хөөх зан үйл хийж үзэхээр шийдсэн байна. Good? Good. Okay. Okay, close your eyes. Тэд бичлэг хийж байхад гинэд шүршүрийн шилэн хаалга хүчтэй чичирч гисэн бөгөөд энэ үед тэд даруухан угаалгын өрөөнөөс гарч айд сандарсан хосоод буудалдаа эргэн утсан байна. Тэдний хувьд хамгийн аюулгүй шийдэл нь байшинд очихоос зайлс хийх явдал болжээ. Ийм байдалд орсон тэдний хувьд энэ нь зөв шийдвэр байсан баг. Гэвч шинэ шийдэл бол хүртэл тэдний мөрөөдлийн байшин эзүүрч үлдсэн юм. Ийм олон очих хөстэй зүйл тохиолдсны дараа энэ байшинд юу болоод байгааг хэлэхэд үнэхээр бэрх. Та эдгээр хосуудын оронд байсан бол харин яах байсан бэ? Дараагийн бичлэг дээр өмнөх бичлэгүүд дээр гарч байсан орхигдсон газруудаар очиж судалгаа хийдэг Крис гих залуугийн нэг бичлэгийг танилцуулах болно. Түүний эрэл хайгуул хэрхэн жинхэнэ аимшиг гинэ болж хувирсан талаарх түүхийг үзээрэй. Крисийн ил дахин нэг хаягдсан агуулгахаар очсон түүний өмнөхөөсөө ч илүү аимшигтай зүйлтэй нүүр тулах эхлэл байлаа. Өмнө нь газрыг судлах үедээ Крис сүнстэй хэмээн нэрлэгддэг нэг газар руу мөн орсон бөгөөд бичлэгээ эргээд үзэхэд хэн нэгэн эсвэл ямар нэгэн зүйл түүнийг бүхэл бүтэн шөнийн турш харж байсан илт байлаа. Хэн нэгэн түүнд хүрсэн мэт мэдрэмж төрсөн нь ер бусын зүйлтэй холбоотой гэж тэр тамглаж байлаа. Камерт буусан тэр ямшиг дүрсийг хараад Крис тухайн газар дахиж очихгүй гэж шийдсэн ч сүүлийн бичлэгээрээ тэр дахин буцаж ирсэн байна. I'm back. This is probably a very bad idea. Яагаад эргэн ирэх болсон тодорхойгүй ч магадгүй үзэгчдийн шахалтаарч ирж магадгүй. Крис энэ газарт үнэндээ ирмээргүй байгаа нь харагдана. Тэр өмнөх замаараа авч байшингийн доод давхарт авчих нэгэн харанхуй коридорт хүрэхэд хачин зүйлс дахин тохиолдож эхэлдэг. Wow. Yep, it's still really cold in here. Look, you can see my breath now. Look. Like, that's how you know I'm not lying. But look, I'll do it out here. You don't see my breath. But as soon as you come in here, oh my God, it's freezing. As soon as you come in here, I don't know if the camera can see that, I hope so. But that's crazy. Коридорт ороход өрөөний дулаан могцом өөрчлөгдсөн нэхэндээ сонирхол татан байсан ч жинхэнэ аимшиг дараа нь тохиолджээ. Тэрээр өмнө нь өөрт нь хэн нэгэн хөрсөн мэт санагдсан тэр газартаа буцаж ирмэгц хүйтэн айдас давтжээ. Тэр цаана хөх гэрэл тодорч харагдаж байгаа нь Крисийн байрлуулсан инфра улаан камерын гэрэл байв. Камерын ойролцоо байшингийн доошоо буух жижиг шат байсныг тэр анзаараагүйжээ. Тэр энэ хавийг шалгахаар шийдэж дараах бичлэгийг авсан байв.
There's a weird noise in this room. That's creepy. There's a weird noise in this room. Хэрвээ анхааралтай сонсвол нам гүн хоолоогоор шинэж байгаа мэд дуу гарна. Үзэгчид Крисийн дууг тэр даруй сонссон бол зүгтэх байсан гэж үздэгч дараа нь болсон явдал түүнийг жигнэсээ зүгтаалгаж орхисон юм. Really creepy in here. As I walk, it sounds like people are talking. I don't know if that's just the sound of my feet echoing or what. It's really creepy. Bones are still there. It's nasty. What the hell? What the hell is that? Something's up there. Holy shit. Holy shit. I know y'all heard that. That scared the out of me. That scared the out of me. Дээрээс гинэд унсан зүйл газар унаж Крис айж сандарсан байдалтай коридороос гүйж гардаг. Тэр дээд давхарлоо буцаж гарахад доорх IR камер нь хүний дүрстэй сүүдэр хөдлөөд гинэд алга болж байгааг бичиж авсан байдаг. Энэ дүр гинэд унсан байдалтай ердөө хэдхэн секундын дараа гарчсан бүрч илүү сэжиг төрүүлсэн юм. Крис унсан зүйлийг шалгаж түүнийг хэн унгасан болохыг мэдхийг хүснэ. This big ass box just fell on this grate. Maybe it fell from up there. Oh my god, my heart's racing. Okay. You know what? I'm gonna put the IR camera up here while I explore. That'd be a good idea. Yeah, that's what I'm gonna do. I got the IR camera set up at the top floor. Тэр IR камеруудаа дахин тодруулж доод давхрыг судалж эхэлжээ. Гэтэл Крис камер руу иргэн өрөх үед дараах зүйл бичигдэн авчээ.
Хинч харагдаагүй байхад Крис хүчтэй татагдан унаж газар мөргөө тухайн алддаг. Хэдэн минутын дараа тэр сэрэх бөгөөд хэсэг хугацаанд тухаангүй байснаа ойлгож бүх зүйлээ авч тэр даруй тэр газараас явжээ. Өмнөх удаагийн аимшигт бичлэгтэй хамт сүүлийн энэ тохиолдолд ч гэсэн үзэгчдийн дунд энэ газар нь ямар нэгэн муу хорин зүйлсээ дүүрэн гэдэгт итгэхэд хүргэжээ. Үнэхээр сүнс байсан уу эсвэл өөр тайлбар байж болох уу? Үүнийг мэдхэд амаргүй ч нэг зүйл тодорхой. Крис энэ газарт дахиж хизээч эргэж ирэхгүй. Харин та энэ түүхийг сонсоод юу гэж бодож байна вэ? Үнэхээр сүнсэлсэн болов уу? Энэ явдал Бүүнес Айрес хотод байрлах Пунажетогийн санаториум гэх эмнэлэгт болжээ. Уг эмнэлгийн талаар ерөөхдөө нэг их мэдээлэл байдаггүй ч сүүлийн үед сүнстэй гэхээр газар аваад байгаа гэж. Шөнийн 3 цагийн үед нэгэн хамгаалагч тэмдэглэл хийж байтал гинэт автомат хаалгаар нэгэн хөвшин эмэгтэй дотгош орж ирэхийг харжээ. Тэр босч ухтан авч тэр эмэгтэйг хүлээн авсан гэж тайлбарласан байд. Гэвч хяналтын камерын бичлэгийг үзэхэд огт өөр зүйл ил болжээ. Бүх зүйл хамгаалагчийн хэлсэндээ нийцэж байсан ч ганцхан зүйл зөрсөн нь тэр хөвшин эмэгтэй камерт огт бичигдээгүй байлаа. Хаалан онгойж байгаа нь харагддаг ч хинч дотгош орж ирээгүй байв. Гэвч хамгаалагч хэн нэгэнтэй ярилцаж буй мэт харагддаг. Камерын бичлэг ганцаараа харахад хачин санагдагч хамгаалагчийн өгсөн дэлгэрэнгүй мэдээлэл энэ бичлэгийг бүрч аимшигтай болгож байв. Хамгаалагчийн хэлснээр тэр хөвшин эмэгтэй тэрэгцэр санал олгоход эмэгтэй өчигдөр нас орсон нэг өвчтний үнэмлэх хэд зүйлсийг авахар 9-р давхарлаа очих хэрэгтэй байгаагаа хэлжээ. Ингээд тэр эмэгтэй цахилгаан шат руу орсон бөгөөд дахин хинч түүнийг хараагүй байна. Харин хамгаалагч тэмдэглэл дээрээ тэмдэглэсэн нэр нь үнэхээр уг эмнэлэгт дэмжлүүлж байсан бөгөөд яг өчигдөр нас орсон өвчтний нэр ээжээ. Энэ мэдээллийн талаар дараа олон үзэгч түүнийг сүнсэн нийт зүйлсээ авахар эргэж ирсэн гэж итгэжээ. Үнэн эсэх нь тодорхойгүй ч үнэхээр зөрөгцсөн гонигтай түүх байлаа. Трой Легстийн гэр бүл 3 нохой хамт 10 жилийн өмнө баригдсан орчин үеийн шинэхэн байшиндаа тайван амьдардаг байжээ. Ийм шинэ байшин сүнстэй байх ёсгүй гэж Трой бат итгэж байсан ч саяхан түүний энэ ойлголт эсрэгээрээ батлагдсан юм. Уг бичлэгээс өмнө тэдний гэрт зарим нэгэн сонин зүйлс тохиолдож байсан нь үнэн. Тухайлбал өөрийн ирэхгүй хөдлөх зүйлс анивчиж унтарч асах гэрлүүд гэх мэт. Гэхдээ эдгээр үйл явдлын айл нь ч дараах бичлэгтэй харьцуулахын аргагүй байлаа. 2022 оны 11 сарын 6-ны өглөөний 8:30 үед гэрт хинч байхгүй байхад гэрийнхэн камер энэхүү аимшигтай бичлэгийг бичжээ. Уг бичлэгийн тухай нарийн мэдээлэл байхгүй ч юу тохиолдсныг харахад үнэхээр юр басан. Трой болон түүний бичлэгийг үзсэн хүмүүс юу болж өнгөрснийг тайлбарлаж чадахгүй байгаа бөгөөд энэ нь үнэхээр сүнс байсан уу эсвэл өөр ямар нэгэн тайлбар байгаа юу гэдэг нь одоо хүртэл тодорхойгүй хэвээр. Дараагийн бичлэгийг Эвлин хэмээх охины ээж Анна Тан
олон нийт хуваалцжээ. Хэдхэн сарын өмнө Аннагийн төрсөн ах өөд болсон байна. Энэ явдал Аннад маш хүнд туснаад гарцаагүй. Учир нь түүний ах охинтой болон өвдөө нь тун ойр дотн харилцаатай байсан. Хэдийгээр гүнээ гүнэглэж байсан ч Анна ах нь нөгөө ертөнцид амьд байсаар эвлэн болон гэр бүлээ харж хамгаалж байгаа гэдэгт итгэж тайвширдаг ажээ. Нэгэн өдөр Анна охиныхоо хамт галтгоонд байж явах үед маш сонин зүйл тохиолджээ. Тэрээр гар утсаа гаран авч бичлэг хийсэн бөгөөд дараах зүйл бичигдсэн байна. Who are you talking to? Who are you talking to? Who are you talking to? Evelyn. Who are you talking to? Who are you talking to? Бичлэг дээр Эвелин хэн нэгэнтэй ярьж байгаа мэт харагдана. Аннагийн хувьд охин нь өөд болсон авахтайгаа холбоо тогтоосон гэдэгт бүрэн итгэлтэй байна. Үүнийг баталж болох нэг жишээ тэмдэг нь бичлэгийн ихэнд эрэгтэй хүний дуу хоолой сонсогддог. Who are you talking? Хэрвээ анхааралтай сонсвол авга буюу анкл гэсэн үг сонсогддог. Түүнчлэн охин нь дахин анкл гэж хэлж байгаагаас харвал Анна энэ мөчөд ах нь тэдэнтэй хамт байсан гэдэгт бүрэн итгэжээ. Ихэнх сүнстэй холбоотой бичлэгүүдийн адил энэ бичлэгч мөн нууц хэвээр үлдэж байгааг бөгөөд энэ бичлэг ер бүсийн хэдий ч зөөлөн сэтгэл хөдлөм мэдрэмж давхар төрүүлж байна.